Сайн байцгаана хүүхдүүд. За манай өнөөдрийн шидэт харандаа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Нэр хэн блэ? Дэлгэр жаргал. Хэддүгээр сургуулийн хэддүгээр ангийн хэн бэ? Монгол Хятадын найрамдал сургуулийн 4А ангийн сурагч. Дэлгэр жаргал орж иржээ. Дараагийн хүүхд. Шинэ Монгол сургуулийн 4-1 ангийн сурагч Инх Тэнүү. Инх Тэнүү орж ирж. Дараагийн хүүхд. 6 дугаар сургуулийн 5-д ангийн сурагч Эхзия. За дараагийн хүүхд. Гэрэлт 58 дугаар сургуулийн 1Е ангийн сурагч. 58-ийн 1-р ангийн сурагч гэрт тод орж ирсэн байна. Дараагийн хүүхд. Би Зэнд Баяр. Хэдэн сургууль? Цэцэрлэг юм уу? За ах эгч нартэйгээ өрсөлдөн. За дараагийн хүүхэд. Бадмөнгийн Аль сургууль вэ? Төгс дэлгэр. Төгс дэлгэр сургуулийн 4 ангийн ананд орж ирж. Харин манай багшийн нэрийг Хонгормаа. Хонгормоо гэжтэй. За ингээ хэдүүлээв штэ. Дүрслэг урлагийн хичээл дээр шог зураг гэсэн нэг юм сэдв орж ирж байдий. Багш нь санаж байгаа. Багш байхдаа яаж ийсэн? Ерөнхий боловсролын сургуулийн багш байхдаа энийг өөрөө миний мэрэгжил өөрөө шог зураг. Тэгэхээр өнөөдөр хөөхөн хөгжилтэй нэг дүрсийг эрэгтэй хүн одоо удахгүй болох цэргийн баяр цэргийн баярын өдөр аавуудын ч юм уу аль нэгэн хүний тухай хүн яаж дүрсэнд тохируулж урах уу гэдгийг гаргаж ирье. За одоо та нар шүү дээ. Гэхдээ ерөөсөө ингээд нэг дугуй хийчих. Ийм дүрс. Одоо арктай хаалга гэж яддаг шүү дээ. Юу хаалга? Тэрхүү нэг ийм дүрс хийчих. Энийг яг энэ хавцаагаар нь ингээ хоочих. Чихмэх бол одоо ерөөсөө хүн зурна гэсэн шүү дээ. Энд хэлбэрт багтааж. Ялангуяа ийм дүрсээс бүтсэн хүн бол яг Google дээр янз бүрийн юм хийхэд бол их зохимжтой. Хөөхөн хэлбэрт багтаага хийждэг тий. За энийг ийш нь үсийн. Одоо бид нар бас хөгжилтэй хошин зураг зурж байгаа учраас яг бас яхан хэтрүүлэг юмуд оруулна. За тэгээ зарим хүн ингээд малгайгаа ингээд тавьчихсан байд. Илтэлгээд. Нэг ийм малгай байдаг да. Ийм үсэг шиг оройтой. Хажуу талдаа ингээ хилтгий тавьчихсан биш. Болно багшигаа хараад яваад. Чихэн дотор нь нэг номон зураас эргүүлчих. За нүүдүүд одоо яг хоёр дугуй дүрс. 100 дугуй. Хөмсг хийж өгнө. Хөмсг нь нүдтэйгээ ингээ ойролцоо хийж өгнө. Нөгөө хөгжилтэй дүрс гарч ирэх гээд байна да. Хүн зурхад ийм амархан байдаг байна шүү дээ. Тэгээ эн чи яг энэ өнцөг рүү ингээ харж шүү дээ. Хажуу тийшээгээ. Ингээ харж шүү дээ. Тэгээ нүднийхэн дээдлийн хэсгийг ингээ зузаарчих бол их гоё болно. Багш нь өөрийнхөө зурх дуртай юм та нарт өнөөдөр зааж өгч байна. За энд нь хоёр хамрын нөх байж байгаа бас хөгжилтэй тийм ээ. За харъя. Болж байгаа шүү. Яг болж байгаа шүү. Одоо хөлийн тэгээд ирэх гоё болно. Өөрийнхөө хөөрхөн дүрсүүдийг гаргаж ирж байна. Хэнийх болж байгаа? Гэрт одоо яг өөрийнхөө тэгэл гаргачих.
Синд баярыг болж байна, анандыг болж байна. Охтууд бол гоё болж байна. За энэ нөгөө дээл гэдэг шүү. Урд талдаа ингэртэй товчтой энийг ингээд давхарчихна. Тэгээ энд бас нэг товч ингээд ороод ирж байгаа. Тэгээ энийг ийш нэгэд холбочлоор яг Монгол дээлийн ерөнхий төхрөн гардаг. За бүс ирчүүд чинь яг нэлээд доогуур өсөлтсөн байдаг. Эмэгтэйчүүд бол яг нэлийн дээгүүр ингэж өсөлдөг тийм ээ. За энэ өөрхөн Монгол гуталтай Монгол гутлын юм жаахан хилтгий байвал их өөрхөн бол. Нуруугаа артаа үрцэн гайч. Нудраг байж байгаа юм. Энд бас нудрагтай. Энд нудрагтай, гарттай. Ийшин шолон татаад ингэж. Монгол гутал урдаасаа харахад яг нэг ийм гурвалжин дүрсийг үүсгэж байгаа юм. Дээдлийн оймсон цугуйтсан ийм элбэртэй урдаас харагдаж байна. Нөгөө дүрс чинь гараад ирсэн. За тэгээ энэ нөхөр одоо өнөөдөр нэг юмд явж байна л да. Хэлнэ гараад ирсэн. Энэ амны цаад хэсгийг яах ингээ харлуучж чад их хайртайхан болно. Нүдний гадуур бас нэг дугуй хийчихвэл бүтээгээд их өөр харагдана. За ингээл бодонда дуугаад дуулаа шүлгэн уушаал. За энэ нэг юм бодож байгаа юм. За бодлыг нь та нар өөрсдөө зураарай заа юу. За юу ч бодож ийж болдоо шүү дээ. Хоол бодож ийж болно. Ном уншия гэж байж болно тийм ээ. Мотоцикл, машина унъя гэж байж болно тийм ээ. Түлхүүрээ мартцсан байна гэж болно тийм ээ. За энэ хөгжилтэй юм та нар өөрсдөө зохиочхоорой. За ингээд явж байгаа хөгжилтэй аавын тухай зургийг ингээд зурлаа. За багш нь юу бодож ийн ихлэр шүү дээ. Энэ хүн өнөөдөр нэг хоолны газар орж яг нэг дахиад идэг юм уу гэ бодож байгаа. Гар хийчлээ шүү дээ. Хоолнд орох гэж байна шүү дээ. За хүүхдүүдээ нэг төрхий нөгөө сайхан болжээ. Ерөн сайхан дуу гарч ирж шүү. Гэрт одоо сайхан. Удаад ирэхлээр хачин гоё дөрүүд гарнаа. За ингээд хүүхдүүд их авиасыг үзнэ. Дэлгэр сайхан юутай ирсэн? Буданга хэдүүл яадаг үлээ? Дэлгэр жаргал. Дэлгэр жаргал. Багш нандуур хэлж. Хятад шүлэг. Хятад шүлэг орч. 曲项向天歌，白毛浮绿水，红掌拨清波. Дууссан уу? Баярлалаа. Багш нөгөө хэлийг мэдэхгүй юм чи юуг судах тий? Орчуулбал юу гэж байгаа? Би орч хэлж мэдэхгүй. Мэдэхгүй юу? За ямар ч хэлсэн нэг л гоё юм хэлсэн байгаа. За инктэй нь юу тэрс? Шүлэгтэй бас. За тэгш. 4 цаг намар навч ганц нэг унхан сайхан нар толгодын цаавар орох сайхан сэв сэлэх үүсэх сайхан сэм сэмхэн хуй босох сайхан өмнө зүгт шувуу нисэх сайхан үүсийн дунд ганганах сайхан наран шаргалтаж тоорогдох сайхан навчсын шар шуурга хайдах сайхан модны мөчөр чувуу навчны оронд суух сайхан Монгол аял гуугаар жиргэх сайхан дээр төрийн сүлдний нар мандах сайхан дэргэд алтан сомны гал ноцох сайхан морьтой хүн давхин одох сайхан морин төвөргөн дуулдах сайхан тэнгэрийн хаяаг харах сайхан тэрэг хөсгний зам зурайх сайхан сар орой болж
хүүтэрхэн сайхан, салхин додод зүлгэгдхэн сайхан, өдөр шөнө тэнцгэн 22 болох сайхан, хүлэг хүн хоёр адилхан цаг унтах сайхан, алаг нүдний минь нулимсан тусал багтсан, миний их орны 4 цаг асгаруулан мэлтэл зүүлэн байна уу да, аяа хөөрхий гэж. Сайхан шүлэг зур уншсан. Инг тэнүүндээ баярлалаа. Бас дээр нь нэмэхэд зурх сайхан гэдэг төгсгчл бас гоё тийм ээ. За зураг сайхан зурж байгаа манай хөлтөд. Инкцээ юу тэрсэн? Дут ирсэн. За сайхан дуулж. Гэгэтэн насны яруухан үерхэл гэрэлтүүлэхээр би нөхөрлөл насны сурагчийн нас минь насан туршдаа дурсах найзууд минь сэтгэл додорсон яруухан дурлал минь сэмэржүүлдэг анхны хайр минь санаашран битсэн чиний хайрын загтлыг саваагүй насандаа хадгалъя жигнэх хохны уян гатунаар жигдэрж ижилсэн нэг ангийнхан сүүлчийн хонх багшийн өрөөлтөд сургуулийн хаалгаар дүүлэн нислээ. За баярлалаа. Манай инкцээ чинь сайхан зөв гоё хоолойт юм шүү дээ. Дуугаан битээ орхиорой. Улам сайхан дуулж байгаарай заяа. Тэгээ зургаан сайхан зурж байгаа. За манай гэрэлт тодос шүлгүү дуу юу? Шүлэг. За сайхан дууч. Харандаа хорогцоор хамаг биен барагцаар аагаася битээр хуусаар 15 нэмсээр хасаа нарийн бигээ дуусгалаа. Надаа бүхний дөрөс элхэг чамдаа баярлаа. За баярлалаа. Сайхан шүлэг уншлаа гэл тодоо баярлалаа. Сэндвэр юу тэрс? Шүлгүү дуу юу? Шүлэг. За шүлгүү ичүү. За хэлээрэй зэнд. Энтийн гас аяаны өндөр сайхан нуунууд ой зүгийн живэг болсон хүчи уулууд миний шар намны болсон өвний гойгууд Өмнө зүгийн манлай болсон. Эсэн малн далайн уу? За баярлалаа. Бас сайхан шүлэг шүү. За. Ананда шүлгүүд үү? Шүлэг. За сайхан. Будаан дууны дуртай гэн буул төгтөө шоолын ярина харин зарим будаачиг гэн хагас эсгэн буудаачин гэн хэрэглэж байдаг удаа хэдий янз байна хэрэг болгон түүний тухай хэлэг үг надад байна цагаан шар хүүхдэн гэд цайлбал хар будаа хүртэл өнөө хэрэгцээнд олон будаа хүнс тэжэл ордог тул түүнийг би хувьдаа амгаас түрүүнээс зөндөө мгүүс нөхрийгөө битгий шалжаа гэж нөгөө дуулан зэгтэйгээ гэтэл нөгөө хүүхдээ маань гэмэн цохууч хөгн илрв өмөөжсэн мөрөөгөө би өөрийн хүлээг болов дэрэгдээ суусан нөхрийгөө дэвтрэн давхтай тоон будаанаас дээгүүр доогуур шагааж байгаа дэлгэхэд байдаг үү гэж юмсанжээ. Энэ будаа гайтай будаа эдэж хэрэглэж болохгүй удаа эцтэй танарт хортой будаа энэ будаа хамаагүй хэрэглэх дуртай тийм хүүхдэд илэрсэн зармыг нь би бичээ илрээгүй нэгийг нь та нарт зэхий. За сайхан шүлэг. Анандан баярлалаа. Багш нь өнгийн ингээд зарим хэсгийн цагаанаар үлдээгээ сүүдэр хэсгийн өнгөөр будцсан байна. За одоо энэ дэр юу байж ийн гэхлээр энэ амыг тодруулахад л ер нь ингээд наашаа нүд хоёр тодруулахад л ингээд л гараад ирж байгаа. Тэгээ улбар шарангүй байвал шүү дээ. Өнгө аваад энэ дэр нэг юм дүр хийгээд чихэн дотор нь бас ингээд хамарны доод хэсгийн сүүдрийг ингэж гин. Уруулын доод хэсгийг ингээд бодчих. За ингээд сайхан нүүр нь тодроод гараад ирж байна тийм ээ. За энэ өнгөн дээр чинь мударгын шараар хийгээд энэ зах хэсгийг ингэж тодруулаад бүсийг нь яг улбар шараар бодчихлаа ингээл. Тэгээ багш дээдийнх нь өнгийг тэмдэгдсэн байж шүү дээ. Ингээл яваад. Энэ хэсэг юм ягаан байж болно. Монгол гутал борногоон байж болно тийм ээ.
шар ногоон байж болно. Дэлгэр жаргалч ямар мэргэжилтэй болох юм том болоод? Зураач. Зураач болно. Инктэн үү ямар мэргэжилтэй? Эмч. Эмч болно. Инкцээ. Дизайнер. Дизайнер дуучин болоорой. Гэрэл дод. Захирал. А? Захирал. Захирлаа. Ай. Юуны захирал юм бол? Сургуулийн уу? Ай. Цэндвэр. Зураач. Зураач болно. Зураач болно. Чи зураад л байдаг бол улам сайжирна заа юу. Ананда юу болох юм? Барилгач. Барилгачин. Инженер. Зохион бүтээгч. Их мөнгө болно шүү дээ. А? Их мөнгө болно шүү дээ. Тэг юм нөхөө. За ингээд багш нь бүтээл төрх агш ингээд хүүхдүүдийнхээ бүтээлтэй танилцсанаа. Сайхан зураг зурсан. Одоо манай энэ хичээлд чинь холимог орж ирсэн тийм ээ. Томтой, жижигтэй, дундтай нас нь бол харьцангуй. Тэгэхдээ өөрийнхөө маш гоё зурсан. Ингээд авиаслаг зураач дэлгэр жаргалынхаа зургийг үзнэ. Хажуу талдаа нүүрээ харуулад ингээд бичиж. Дандаа. Ийм гоё зураг зурсан. За одоо энэ хүн яаж ийн? Трактор авнаад намрын хадлан дагарна гэсэн явж байгаа сэдвт хөгжилтэй шог зураг зурцсан. Энэ дээр ганцхан үйл явдал нэмэгдэл шог зураг болдгоо шүү. Ийм сайхан хөгжилт аниам ийм хөөрхөн дүр гаргасан. Энэ нэг өөр хөдөлгөөн хийхэд амархан, баримл барихад амархан ийм дүрсэл юм шүү. Ийм сайхан өөрийнхөө дүр гаргасан дэлгэр жаргалтай улам их амжилт хүсье. Сайн зураач болоорой заа юу. Зүр комик шог зураач болсон сайн шүү. Эмэгтэй шог зураач их ховор байдаг юм шүү. За дараагийн авиаслаг зураач Инк Тэнүн. Ай. Хөрхөндөө. Тэгээ тэр цаана бас үйл явдал бодорой. Тэр эрвэхээ юу? Тийм. Эрвэхээ. Юу бодож байгаа юм? Эрвэхийн хамран дээр нь суудсан. Тийм биш. Ийшгээ яг үнэ эрвэхийн хамран дээр суудсан тийм ээ. Тэгээд ялаа юм уу эрвэхийн юм уу гэд. Миний хамар дээр чи ягаад эрвэхээ суудаг үлээ гэд ингээд бодцсон. Хөгжилтэй сайхан шог зураг зурсан. Инк Тэнүнд амжилт хүсье. Энэ ховор юм шүү. Шогоор ингээд зурдаг. Юу чи ховор байдаг. За комик аним зургуудын яг суур нь болохоор шог зураг юм шүү дээ. За ингээд авиаслаг зураач Инкцэгийн зургийг үзье. Инкцэ тэр юу бодож байна? Нэг мах одж байгаа. А? Хоол болж байгаа. Хоолндоо явж байна өдийн цагаар. Нааш алхаж байна тийм ээ. Гэртээ очиж нэг цаг амралтаараа юу идчихэд пицца идчихэд юм уу юу юм? Мах. Мах идэх юм байна. Адууны мах идчихэд нааш явж байна. Тийм ээ. За сайхан зураг зурсан маш гоё шүү. Сайхан зураг зурсан Инкцэята улам их амжилт хүсье. Баярлалаа. Дараагийн авиаслаг зураач хэд настай вэ? Гэрэлт 6. 6 настай гэрэлт одын зургийг шог зургийг үзье. За насны зөрөөтэй. Гэхдээ маш гоё. Өндөг хэлбэртэй хүн юу бодоод байгаа тэр? Дахиад. Дахианы мах идэх гээд тэг наашаа явж байгаа. Ингиж хөөрхөн дүрс гаргаж байгаа. Энд чи өөрөөхөө маш гоё дүрсэл шүү. Нас нь бол эднэртэй том настай зөөлөлтөг байдаг. Гэтэ өөрийнхөө хэмжээнд бол мастер зурсан.
сайхан зураг зурсан гэрт одоо улам их амжилт хүсье. За дараагийн авьяаслаг зураач Цэнд Баяр. За бас өөрхөө тэр үс мүс нард зайцсан. Өөрхөн одоо хүн зураа сурчлаа шүү дээ тийм ээ. Тэгээд цаадлын үйл явдал гэр энэ зураад сайхан энэ зургаа өрнүүлээрэ. Сайхан зураг зурсан Цэнд Баяртаа амжилт хүсье. Бас дахиад нэмэх яатсан юм чинь тийм багштайгаа адилхан зурсан. За дараагийн авьяаслаг зураач Ананд. За Ананд их хөөрхөө. Энд Ананд ч хэдэн настай вэ? 10. Оо тий. 5 6 10-ийн хооронд бас нэг зөрөв бий. Тэр өөрөө тэр Аазны хэлбэртээ тэр нэг хөөрхийн эмблем гэх атсан байгаа ч тэр. Тэр доор. Дээлэн дээр нээж. Тэгээ гүйцэд ирэхлээр маш гоё болно. Сайхан зураг зурсан Анандаа улам их амжилт хүсье. Өөрийнх нь нүрийг нь харуулчих тажид дэше болгоо зураг. Тэр хүүхэд зурсан шүү. За. Ингээд сайхан зурсан хүүхдүүдэд яд үлээ багш нь бэлгэн ардуулнаа. За. Анантан улам их амжилт хүсье. Урамхан жихрээ аваарай. Цэнд Баяраа улам сайн зураарай. Амжилт хүсье. Баярлалаа башаа. Гэрэл доддоо амжилт хүсье. Инкцията амжилт хүсье. Урамхан чихрээ аваарай. Инктийн үндэн амжилт хүсье. Баярлаа. Дэлгэр жаргалдаан амжилт хүсье. За сайхан зурлаа хүүхдүүд. За ингээд өнөөдрийн хичээл өгөө дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай. Баяртай.